Сайн байцгаана уу? Та бүхэндээ шинэ өглөөний мэндийг хүргэе. Тэг өглөө бүр амдгээр хэмэх энэ өглөөний цагаар уулзч байгаа та баяртай байна. Бүгд хамтдаа өнөөдрийн эзний бидэнд өгж байгаа үгийг хүлээж авах замд хамтдаа залбирцгаая. Тэгээд энэ өдөр яг энэ цаг мөчид энэ өглөө эзэн танд өөрийнхөө үгийг бас айлдах болтугай. Эх эзэмийн таньд баярлалаа. Таны бидэнд зөвшөөрч байгаа шинэ өглөөний төлөө тань талархаж байна. Энэ өглөө та бидэнтэй бас ярих болтугай. Энэ өглөө та бидэнд өөрийнхөө үннийг илчлэх болтугай гэж санаа гаргаж байна. Эцсийн Есүсийн нэрээр гун залбирлаа. Амен. Амен. Зөв. 17-оос 24 дугаар эшлэл. За би эндээс та бүхэнд уншаад өгье. Хэрв та Юудэгийнх нэр зүүж, хуйлд найдан, бурхнаар сайрхан, мөн хуйлаас заалгаснаар түүний хүслийг мэдэн, онц сан юмсыг таньдаг юм бол, мөн хуйлд дор мэдлэгийн болон үнэнний цогцтой гэд сохруудын газарч харанхууд байдаг хүмүүсийн гэрэл Монхог хүмүүсийн сургагч, балчир хүмүүсийн багш гэж өөртөө ихтэлтэй байдаг юм бол бусдад заахта та өөртөө заагаагүй юу? Бүү хулгаал гэж номлоод та хулгаалдаг уу? Бүү завхаар гэж яриад та завхаардаг уу? Шүтэнүүдийг жигшдэг та өөрөө сүмүүдийг тондог уу? Хуулаар сархагч та өөрөө хуулийг зөрчснөөр бурхныг гутаадаг уу? Учир нь бурхны нэр таанараас болж харийнхны дунд доромжлогддог гэж бичигдсэн байдаг аа. Ром номын Ром чуудад химэх загтлыг бичсэн Паул яг энэ хэсгээр дамжуулан юдэчүүдийг буруу шааж бичиж байгаа. Тэгээд юдэ хүмүүс яагаад буруу байсан бэ гэдэг талаар Паул энэ онцолж бичсэн. Өөрөөр хэлбэл Ром хотын чуулганд юдэчүүд бас байсан, Ром хотод юдэчүүд байсан. Тэгээд тэр юдэчүүд өөрсдөө маш их сайрахдаг хүмүүс. Өөрөөр хэлбэл өөрийнхөө нутаг дэвсгэр дээр юдэ нутаг дэвсгэр дээрээ биш, Израильд биш мөртлөө Ромд байгаа хэдий ч тэднэр бурхнаар сонгогдсон ард хүмүүс, бид нар бол шударга, бид нар бол мундаг, бид нар бол ариун үндэстэн. Биднэрт өгөгдсөн бурхны хуулийг бид нар хэрэгжүүлснээр эсвэл бидний ярьж байгаа энэ хууль агуу учраас бид нар мундаг, бид нар танараас илүү гэж номлож зааж олон хүмүүст одоо өөрсдийгөө дүйл гэж ярьдаг байсан. Тэгээ Паул Ромчуудад бичсэн загталтаа нөгөө Ром хотод байсан Христэд итгэгч нарт юдэ хүмүүс буруу сургаал зааж тэнцээ асуудал тарьж исэн учраас тэднийг ч гэсэн хэлсэн. Ямар асуудал тарьсан бэ гэхээр тэд нар Христэд зөвхөн итгэх нь хангалттай биш, та нар хуулийг биелүүлэх ёстой гэж зааж исэн. Тэгтэл Паул энэ ч юу гэж хэлж ирэхээр үнэндээ та нар өөрсдөө тэр заадаг хуулаа хэрэгжүүлдэг үү гэж тэднээс асуусан. Тэгээ энэ ч маш тодорхойор юу гэж хэлсэн мэт те. Хэрв та Юудэгийнх нэр зөөж, хуйлд найдан, бурхнаар сайрхан, мөн хуйлаас заалгаснаар түүний хүслийг мэдэн, онц сан юмсыг таньдаг юм бол, мөн хуйлд дор мэдлэгийн болон үнэнний цогцтой гэж сохруудын газарч харанхуйд байдаг хүмүүсийн гэрэл, Монхог хүмүүсийн сургагч, балчир хүмүүсийн багш гэж өөртөө ихтгэлтэй байдаг юм бол, бусдад заахта та өөртөө заагаагүй юу? Бүү хулгаал гэж номлоод та хулгаалдаг уу? Бүү завхаар гэж яриад та завхаардаг уу? Шүтэнүүдийг жигшдэг та өөрөө сүмүүдийг тондог уу? Хуулиар сархагч та өөрөө хуулийг зөрчснөөр бурхныг гутаадаг уу гэж хэлсэн. Үнэн дээр бол юдэчүүдэд юдэ хүн ухраас муу хүн биш. Харин тэднэр хуулийг сайн, мундаг, ариун гэж хууль хамгийн чухал гэж ярьж байгаа бол тэднэр өөрсдөө хуулийг гүйцэтгэх ёстой байсан шүү дээ гэж Паул заач гэж. Тэгэхээр өнөөдөр энэ үгээр дамжуулан би та бүхэндээ юунд дөрөлмөр анхэр бүгдээрээ сайрахдаг зүйлээр амьдарцгаая. Хэрвээ та бид өнөөдөр Христээр сархиж бол Христээр амьдарцгаая. Хэрвээ та бид өнөөдөр Христ итгэлээрээ, Христэд итгэснээрээ сархидаг бол би итгэгч хүн. Христэд итгэснээс болоод миний амьдрал ийхүү өөрчлөгдсөн. Бурхан миний амьдралд ийхүү сайн зүйлийг хийсэн. Бурхан миний амьдралыг ийхүү өөрчилсөн, шинчилсэн гэж сархидаг бол тийхүү бид нар амьдарцгаая. Хэрвээ өнөөдөр бид нар Бурхны үгээр сархидаг бол, Бурхны сайн мэдээгээр сархидаг бол түүгээр амьдарцгаая. Зүгээр яригч бүү байцгаая. Харин хэрэгжүүлэгч нар байцгаая. Бурхан зүгээр ярддаг хүний амар дамжуулж алдаршдаг. Харин ярснаа хэрэгжүүлдэг хүний амьдралаар дамжуулж бурхан алдаршдаг. Шинэ он гарах гэж байна. Шинэ он 2021 онд дуусгах гэж байна. 2022 он эхлэх гэж байна. Жил бүр бид нэр өнгөрсөн оноо дүгнээд, өнгөрсөн жилээ дүгнээд харахтаа юутэй болсон бэ? Юу худалдаж авсан бэ? Ямар амжилттай, ямар карьертай байсан бэ?
хэдий хэмжээний санхүү те санхүүгийн орлоготой байсан бэ? Би юу хийж бүтээ, би ямар боловсрал эзэмшив, би 2021 оны те эхлэх тавьсан зорилгоудаа гүйцэлдүүлсэн үү гэж бид нар олон удаа олон жил тэгж асууж ирсэн баг. Тэгвэл бүгдээрээ энэ жил өнөөдөр те одоо өнөөдөр 12 сарын дунд орцсон байна. Одоо 2 7 оны турш бүгдээрээ өөрсдийнхөө итгэлийн амьдралыг өнгөрсөн жилийн те итгэлийн амьдралыг бүгдээрээ эргээд нэг харцгаая, дүгнцгээе. Бид нар ярьсан шиг амьдарч чадсан уу гэж. Бид нар номлож исэн луга адил, зааж исэн луга адил тийхүү өөрсдөө үлдэж чадсан уу гэж бүгдээрээ өөрсдөөсөө асууцгаая. Тэгээ энэ өдөр эзэн танд өөрийнхөө үнэнийг хэлчилсэн тэр өдөр байх болтугай. Энэ өдөр эзэн таны дотроос өөрийн ариун сүнсээр таныг ятгахж синхрүүлсэн тэр өдөр байх болтугай. Эзэн Есүсийн нэрээр би та бүхнийг ерөөж өгн, хамтдаа залбирцгаая. Эзэн минь бид таны өмнө ирж байна. Эзэн минь ээ тэгээд энэ өглөө та бидэнд өөрийнхөө үнэнийг ойлгуулж үнэн үгийг илчилсэнд таньдаа баярлалаа. Тэгээд энэ өдөр бид бас тантай хамт байж таны ариун сүнсээр ятгахдахыг хүсэж байна. Өнгөрсөн хугацаанд, өнгөрсөн сарууд, өнгөрсөн жилийн турш эзэн бид таны өмнө хэрхэн итгэмжтэй байсан бэ? Танаар амаараа сархдаг шигэ бид тийхүү амьдралаараа амьдрч хэрэгжүүлж чадсан уу гэдгийг бид өөрсдөөс асуухыг хүсэж байна. Таны ариун сүнс бидэнд зааж өгөх болтугай, ариун сүнс бидэнд бас сануулах болтугай гэж таньсаа гуйж байна. Таньдаа баярлалаа. Тэгээ энэ өдөр бидний амьдралаар дамжуулж таны минь нэр алдарч болтугай. Их эзэн Есүсийн нэрээр талархан залбирлаа. Амен.